Ахмад наснууд үе мөчний өрөвсөл болон илэгдлийн асуудлаа хүмүүс мөн өдөр бүр хүнд хөдөлмөр эрхэлдэг хүмүүсийн хувьд үе мөчний өвдөл жилх бадайрах гар хөл хөшиж өвдөх зэрэг зовиурууд өдөр өмийн амьдралд хүндрэл учруулдаг бол энэхүү ургамлын цайг заавал хэрэглээд үзээрэй. Энэ бол зүгээр л нэг цай биш харин байгалийн гарлаа найрлагуудаар хийгдсэн үе мөчний эрүүл мэндийг дэмжих усгай зориулсан ургамлын цай юм. Найрлагад орсон ургамлууд нь болон зэрэг найдвараа ургамлууд бөгөөд бүгд нь сандрын дагуу арайлж боловсруулсан найдвараа өөхий эдээс бүрддэг. Эдгээр ургамал нь чанарын өндөр хяналаа нөхцөлд хаах нунаглах болон савлах бүх үе шаяг орчин үеийн үйлдвэр хийж боловсруулсан бол цайны ам үнэр болон ижээлэх чанарыг бүрэн хадгалж чаддаг. Цай нь үе мөчний өвдөл бууруулах булчин шүрмсийг аавшруулах хөдөлгөөнийг хөнгөвчлөх үеийн хаан байлгах зэрэг олон давуу галай. Мөн найрлагад орсон ургамлууд нь хүчил ихий хүмүүс хохиромжой бөгөөд шээсний хүчлийг гадагшлуулах замаар подагрын шинж эмгэгийг бууруулахад дэмжлэг болдог. Өдөр ердөө 1-2 уу цай ууснаар гар хөл бадайрах нуруу өвдөх унаж чадахгүй байх зэрэг асуудлууд аажмаар багасаж аны бие хөнгөрч сэгэл амар болно. Одоо л уршиж үзэх хохиромжой цаг шүү.